Тэгээд бодож ийн л дээ, одоо өгч одоо яах вэ гэж бодож шин чи одоо хаана тийм болоо. Тэгээ англи хэл биш аа, мэддэггүй учраас би энэ юун дээр нь тавьчихсан. Тэгээд одоо даж тэгээд эхлэе дээ. Тэгээд одоо дараагийн биш, өмнөх эпизод дээр тэгээд одоо өгч юм чи. Тэгэхээр эхэлчихье дөө. Тэгээ өмнөх эпизод одоо тэгэхээр л одоо эхэлж байгаа гэж тавихаас. За. Хамгийн түрүүнд мэдээч Minecraft эхлэхдээ юу ч гэсэн модоо авдаг. Гэхдээ би сайн одоо би level би сайн хүрч чадахгүй. Тийм учраас ай нэ чай нуцаар ойлгоорой. Ой. За, юу ч гэсэн 6 орчлоо 80 болж байна. Би энэ ингээд shift дээрээ дараа тэгээ ингээд явдаг шүү. Яа, за бүр залах хүрчлээ. Маа. Тэгээд ишдэг. Энийг чинь заавал нэг нэг нь авах юм биш. За яг. Мо бо мо мо. За, энэ арай хангалттай ах. Ингээд shift дээрээ дараад юм аваад маа юун дээрээ дараад тэгээд л миний ишги яг хэвээр наа чи what the fuck. Чэнэ. За, гяс хэдүүл одоо хонь аваад тэгээ өмнөх эпизод дээр маш их багуулсан. За, тэгээд өмнөх эпизод хийхдээ одоо энэ нь тэгэхээр шинээр хийж байгаа шүү. За, энэ эпизод нь биш. Өө, би юу аваад байгаа юм бэ? Юу аваад байгаа юм бэ? За, тэгээд одоо хэдүүлээ мэдээч одоо цулаа авна. Одоо юу зогсоо одоо мэдээч одоо цулаа авна. Тэгээд одоо мэдээч одоо түм хүйтэн бэлэг хийгээ тэгээд тэгчлээ. What? Oh my god, за хэдүүлээ шууд дамжлаа, одоо чихэж одоо болох нь. Яагаад гэвэл хэдүүлээ хэд нь бол шууд төмөр олдлоо. За, одоо авах уу? Тэг шиг энүүг чи энүүг авч болдгоо шүү дээ. За, хэдэн төмрийг хэдүүлээ харах уу? Түж түж та харъя. За. За, ганцхан л төмөр байх шиг байна. За, заавал харах гээд яах вэ? А за жоохон нэг хийдэг авчия. Надад энэ 14 л байхад воо 2 төмөр. За. Өө. Нэг нь хай. Өө, авчих юм аа. Йохоо. Өө, ойлгоорой гаш. Сайн бол чаддаггүй учраас. Шээ. Мэ мэ мо мо мо. Яалгүй юм л. За, юу ч гэсэн хүйтэн төлүүдээ хийгээд хүйтэн сүх хийгээд cobblestone хийн гэсэн чинь бэн давгна. За, би юмыг ээж мэдэхгүй хаалга тавьчих. За, одоо cobble. За, биш, энийг хийх штэ. А, байж. За. Оо, би нэрээ төмөр авах мартчихсан биш. Хэдүүлээ чинь бас төмөр тэрээс болоод байгаа шүү. За, хэдүүлээ одоо явъя. За. Одоо хэдүүлээ яваад хайчих вэ гэхлээр за жоохон хэдэн жоохон. Minecraft гэж хэлэхэд жоохон харамсалтай санагдчихлаа. Юу вэ? Биш ээ. Биш ээ. Яг таас эдэр what the fuck? А, энэ модыг чи би авчихдаг гайхал. Би энийг авмааргүй. Авмааргүй юм шиг. Аа, яа. Йоо, би яах юм бэ? За. За, зүгээр ингээд дараач. Аа, би буруу дээр. За. Юу гэж илаа? Энэ юу вэ? За, хэдийг олчих. Дараа нь үсрэхэд жоохон. За. Энэ яаж? Во. Энэ ас. Аманд village Энийг ав юу? Одоо таас юмнуудаа таваад идэх тийм шашин юм бэ гэж. Чи ингээд хийчихэл та. Энэ чи одоо зав болохгүй шүү дээ. Биш ээ, зав гинэ юу та. За, мэдэхгүй. Мэ. Мэ мэ мэ. Бум. Хурдан аваад уны. Уны чигш. Би ихтэй орой олж байхад ихтэй би тэгшин л дээ. За. Тавьч, тавьч. Биш ээ. Биш ээ. За, nice, nice, nice. За, ийшээ л. За, энэ чи гавуу биш агуу гинэ. Аа, за, би анх удаа төмөр авч гэж. Оо. Биш ээ. Оо. Бас яг суурсан шүү. Тэр тоглохгүй жоохон суурсан шүү. Энэ юу юм бэ? Биш ээ энэ. Аа, боловсроогүй төмөр юм бэ. Байж та энийг чи. Во. Во. Nice. Шүү. Үй. Байж, буцахгүй, буцахгүй, буцахгүй. Яагаад төмөр гарч бэ гэсэн чинь? Йоо. Ямар аймар дугуйтай. Би ингээ хаал биш ээ. За, ингээд л явъя. Нэрээ би одоо тай одоо бичлэг хийгээгүй байхад оо супер тийм мөн үү? За, мөн юм шиг байна. За, супер К одоо ингээд биш ээ. Би одоо ингээд тайдгүй би одоо ингээд явж шин чинь. Тэгээд мэдэхгүй мэдэхгүй. Тэгээд мастаарай. Хэд хэлмээргүй байна гэж. Угаасаа би санахгүй юм уу? Мэ. Хэдүүл одоо би чинь нэрэж явж шүү дээ. Биш ээ, хөө завиа зодод идэв нэж. Мэ дараач. Дараач. Йоо ёо ёо. Ийм байс хайж би бүр амар залхуу нэж зүгээр. Нохой. Йоо, зүгээр таасан бүх юмтайгаа зүгээр найзлах гээд зүгээр нохой явж идэг наач. Нохой чинь нэр ингэж болж тэгээ чөхөнгүүт нь одоо угаас хөхөн штэ. Тэгэхдээ нь ингээ өөрийнхөө нохой болгоход ингэж идэг. Ирээ. Би ихтэй ямар нэг skeleton олчих юм бол би тэгээ одоо ингээд юутай болж болох юм биш. <coughs> Юу лээ? Наа нохойтой болж болох юм биш. Юу би та ганцхан одоо л дөнгөж гарч идрүү what the fuck? Яана. Яана өрөө олж чинь. За нүгээрээ дагаа гүйсэн гүйс. Гүйсэн. Тэгээд зү. Яана над аймар зогч шүү. Тэрнээс яагаад тогтоох вэ? Газар нутаг юм бэ? Биш ээ. Навч биш ээ, навч гэнэ юу вэ? Биш ээ. Энийг авчаад явчихаа. Би зүгээр энийг авчаад явлаа. Fuck you. 30 чиг шиг хангалтай хангалтай. За яв яв. За яв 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 яв. За яв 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 хангалтай хангалтай. Йоо. Йоо, эхнийх өдөр ингэж өгч болохгүй шүү. Эхнийх өдөр ингэж өгч болохгүй шүү. Аль мэж чи. Би шалбаргүй what the fuck. Йоо, завар. Яа, за. Бэж. Бэж бэж алга байгаа. Үгүй тавиач. За одоо эрүүл амьсгал авах. Биш тэгэл. Аим шүстэй юм явж магадгүй. Uh-oh. Хэ? Йоо. Үгүй. Ингэж болохгүй. Яа. Ой, таа өглөө боллоо да хүлээн чи. Юу Аквамен ирээж өгч байгаа үү? Энийг чи яаж болов уу? Йоо, би яцаад хангалттай мод аваагүй. Fuck. Ээ яана. Би ямар азар хөөх. Болж үе. Cobblestone явжсэн болж юу. Тэр төмрөөс тагаад тэгээ бамбат толоод тэгээд ой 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 Оо ганц ийсэн. Ой ой ой. Йоо чи юм уу? Чи юм уу жигших юм бэ? Ави юу? Йоо. Надад хэдий сор байгаа шүү дээ. Ямар азар би ёо гэдэг. Байж. Биш. Биш. Нааш нууч. Оо, биш. Биш. Йой! Шууд яв, шууд яв, шууд яв. Шууд яв. Йоо, байж. Йоо, их өдрөө ингэж үхэж болохгүй шүү. Йоо, одоо бол эшээ. Би босож өглөөл явж гин гэдэгтээ. Скелет нь алаач. Яа. Тааш тийм байгаа. Яа, гэхдээ миний хаалга ёо үгүй. Миний газар. Oh, yes. Тосгон байна. Тосгон байна. Тосгон, тосгон. Би баг зүштэй. Үгүй. Яа, тосгон тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Яана аймар. Яана аймар моб төрсөн байдаг наач. Биш ээ. Юу вэ идээч. Бү. Оо, идээч. Яна. Идэ биш аймаа нөгөөд. Яа, аймаа яг. Яг. За за. За за. Бурхантай хэлбэрээр олъё доо гэж. За. Ямар нэг хаалга руу орно шүү. Одоо шүү ч шүү. Биш. Юу. I can use ChatGPT to answer that. I can use ChatGPT to answer that. Юу гэдэг юм бэ? I can Spawn хийсэн. Яа, би гэхдээ таны нам мааваа цааш юм уу? Би надад чиг мааваа заавал өгч. Яа. Тэгэхээр одоо яг хийсэн газар одоо Мааваа заавал өгчөөч тий. Яаж? Оо! Би тэнийг яа. За. Аж. За, даалгавар одоо би одоо ямар ч одоо би даалгавар хийгээгүй байгаа. Гэхдээ би яг уу юутай олцсон. Би ихтэй бамбай гэсэн чи ёо. Зомби чи гэхдээ хагас тустай яагаад тэгээд тэгдүү гэж дээ. Минийх дээр тэгээ яагаад тэгэхгүй байгаа? Oh my god, энэ бол жинхэнэ болохоо ял гэж тооцож байна да. Одоо ингээ гурвуулан дээр нь өгч. Яг энэ чи өгсөн билүү? А, тийм байна, тийм байна. Oh my god. А би чи нээрээ үхэж штэ. Йоо, энэ одоо ингээд ийм байж штэ. Тэгэхэд яг ингээд хоолт ингээд creeper ич юм шиг дууснаа. Йоо, энэ чи бас өгцөн. Аа, тэгээ одоо шинэ дэлхий л гэдэг нь одоо гоё л санах чинь да. Ингээд. За, би зүгээр тосгон олоо, тэгээд тосгондоо амьдралаа чи. Би ихтэй тосгон би ихтэй олч юм. За, би одоо бичлэгийн маань одоо чага аймар өнгөрчихсөн л юм л да. Их жоо. Эпизод яг хичээ. За тэгээ. За тэгээд энэ бичлэг чинь та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд ойлгомжтой бол өнөөдөр одоо лайк subscribe болоорой. Тэгээд ойлгосон бол надад тэгээд лайк subscribe болоорой. Тэгээд цаашаа хонхот хэвчүүлээрэй. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Баяртай. Биш ээ.